Positive Mongolians үзүүлж байна. Гадны нутагт амьдрах хугацаанд монголчууд бид хамтдаа эх орондоо юу хийж чадах вэ? Хөгжил дэвшил, нийгэм соёлын ялгаанаас хүн бүр өөр өөрийн хөрөө энийг Монголд хэрэгжүүлэхсэн, тэрийг түгээхсэн хэмээн бодсоор байна. Тиймээс сурсан бол сурснаа, мэдсэн бол мэдснэ. Монгол түмэндээ мэдээлэл мэдлэг түгээ. Маргааш биш, өнөөдөр хийцгээ. Дэлхийгэр тархсан монголчууд мэдээлж байна. Сайн байцгаана уу? Positive Монгол гэсэн. Мэдээж үзчихтэй. Та бүхэнд энэ өдрийн мэндий хүргэе. Дэлхийгэр тархсан суугаа 90 монголчууд да. Залуучууд чөлөө цагаан өнгөрөх талаар мэдээлэл хүргэе гэж бодож байна. Хүмүүс чөлөөд цаг мэдээж бол гардаг. Гэхдээ энэ хүмүүс юм бол одоо нөгөө нэг ажилладаг газар тий, ажлын байр, энэ бол өөрсдийн хоёр дахь гэр гэж явдаг. Тэгээд тэр утгаараа ер нь бол өдрийн ихэх цагийг ажил дээр өнгөрөөдөг. Өөрсдөөсөө гарч зарцуулж болох бүхэл сайн эрч хүч энергийг бол ажилдаа зарцуулдаг. Ер нь хэдөө ажил дээр л одоо байх нь бол амьдралын утга учир юм шиг тийм байдал бол үнэхээр анзаардаг. Тэгээд төрийн албан агчид нь ажлын 5 өдөр ажилладаг мөртлөө одоо өшөө илүү цагийн ажил хийх ам хаас утсан санд нь одоо цагийн ажлыг эрхлэх зэрэг ажлын эрхлэлт бас байна. Тэгээд мөн хувийн байгууллагууд нь 7 өдрийн 6 өдөр эсвэл 7 өдрийн 7 өдөр ажиллах тохиолдлууд бас байдаг. Тэгээд илүү цаг ажиллах өшөө одоо ажлын сонголтууд байх тийм. Ер нь оюутан залуучууд нь ч гэсэндээ цагийн ажлыг бол тогтмол эрхэлц гэдэг. Тэгэхээр ер нь бол ажил хөдөлмөр бол энэ Япон хүмүүсийн хувьд бол одоо амьдралынх нь маш чухал хэвшил, маш чухал хийх ёстой гол зүйл нэ гэдэг. Үнэхээр бол мэдрэгдэхээр анзаарахтаа байга. Тэгэд үнэхээр одоо 85 настай хүн ч гэсэндээ одоо тэр тарайлан эрхлэх ажлыг бол хийж байх жишээтэй. Тэг үнэхээр ажил эрхлэлтийн нас нь хүртэл их өндөр наслалттай. Тэгээд залуучууд нь одоо өндөр настай ахмадууд нь ч гэсэндээ цагийн ажлыг бол тогтмол эрхэлж байдаг. Ажил хийхгүй хүн гэж ер нь бараг байхгүй. Тэгээд тийм ундаг ард түмэн учраас одоо энэ улс орно ч гэсэндээ үдээ таны юм сайхан хөгжилтэй байдаг баха. За тэгээд мэдээж амралтын өдөр одоо чөлөөд цаг гаргаж одоо амралтын өдөр мэдээж байна. Тэр өдрүүдтэй харин бүгдээрээ маш сайхан амарч амарч чөлөөд цаг бол үнэхээр аяд тухтай сайхан өнгөрүүлж чаддаг. Одоо тэр нь бол ерөнхийдөө изакая одоо манайхаар бол уушин газар. Тэр нь бол оройн цагаар одоо найз нөхдөрөө цуглах ойр дотныхоо хүмүүстэйгээ суугаа сайхан одоо манайхаар сайхан идэж уугаад ярьж хөөрөөд одоо тэр стрессээ тайлж сайхан амарцгаадаг. Тэгээд оройн тэндээ сууж байгаа бүгдээ гараас ан караоке дуур сайхан дуулцгаадаг. Энэ нь бол үнэхээр одоо амралтаа өнгөрөөж байгаа нэг хамгийн том хэлбэр юм. Тэгээд өшөө одоо залуучууд нь амралт чөлөө цаг өнгөрөх газар гэвэл одоо манга номын одоо сангууд болон манго номын кафенууд байдаг. Тэнд одоо сууж кафе ууж одоо өдөртөө кофе ууж амрах зуураа одоо нөгөө дуртай өөрийнхөө дуртай комик манга номынхаа цувралыг одоо уншихч байт юм уу? Тийм байдлаар бас цагийг өнгөрөөж байна. Тэр мангаг бол ерөөсөө бага сургуулиас эхлээл тийм одоо зурагт номыг бол үзэж тэр нь үнэхээр дуртай дурлаж үздэг болчихсан хүмүүс байдаг. Тэгээд тэр нь бас томрох тусмаа одоо бүр альбан байгуулгын ажилтан болсон ч гэсэн одоо амралтын өдрөөрөө ямар нэгэн тийм кафед очиод ч юм уу дуртай номынхаа зураглыг үзээд уншаад тэгээд сууж бас чөлөөд цаг өнгөрөөж байна. Тэгээд хамгийн гол одоо чөлөөд цаг
хамгийн гол амралтанд болж өгдөг нэг хэлбэр нь бол спортын төрлөөр хичээлдэг юм байна. А тэгээд мөн жим, фитнесийн газруудад тооцох. Тэнд бол ерөөс төлхөө амралтын цаг өдрийг бол зарцуулдаг. Ер нь өглөө маш эрт осоод энэ гүйжээдэг одоо ихэнх хүмүүс нь тий хөвш өндөр настай хүмүүс нь ч байсан, залуу хүмүүс нь ч байсан ерөнхийдөө өглөө бүр гүйж байх. Тэгээд өглөө бүр одоо ямар нэгэн байдлаар тасгал хөдөлгөөн хийх, ямар нэг ажил нь эхлэхдээ одоо нэг өвөлж энэ нэг телевиз радиогоор явж идэг. Тогтмол өглөөний 6:30-д өдөр 11:30-д явдаг одоо нэг багахан 5 минут орчмын тасгал хөдөлгөөн байдаг. Тэрийг одоо өдөр болгон хийж байх жишээтэйгээр ер нь бол тасгал хөдөлгөөн гэдэг ямар нэгэн байдлаар хийдэг энэ хүмүүсд бол хамгийн чухал энэ биеийн эрүүл байх, энэ ихэрч хүчтэй ажиллах, энэ бүгдд нь одоо энэ тасгал хөдөлгөөн бол үнэхээр өндөр ачаал бүтэлттэй. Энэ бол үнэхээр одоо амралчлуу цагаа маш зөвөр өнгөрөж байгааг нэг хэлбэр юм аа. За тэгээд өшөө одоо 3 өдрөөр үргэлжилсэн ч гэдэг юм уу одоо урт тем сайхан амралтын өдрүүд, тэмдэглэлт өдрүүд бол бас байдаг. Одоо яг энэ 5 сарын ихэнх 4 сарын сүүлээс 5 сарын ихэнх буюу үндсэндээ хагас бүтэн сайныхаа амралтыг оруулаад 4-5 өдөр амрах энэ урт амралт болдог. Энэ хаврын баяр буюу одоо сакура цэцэд илэрч байгаа энэ сайхан үеэр бол бүгдээрээ одоо урт хугацаагаар сайхан амарцгаадаг. А энэ үеэрээ гэр бүлэрээ найз нөхдөрөө мөн одоо дотныхоо сайхан хүмүүстэйгээ машина унаад өөрийнхөө дуртай газраар аялах, уулан тайврах, далайн эргээр очих гэдэг ингээд нөгөө сакура цэцгийнхаа доор одоо махшаарч идээ суух гэл ингээд ер нь аяллалыг бол маш сайхнаар хийж одоо өөртөөхөө чөлөө цагийг бол маш сайхан ая тухтайгаар өнгөрөөж чаддаг артемима. Талын залуучдын цагаа яаж өнгөрөөдөг талаар мэдээлэл хүргэж бодож байна. Холдуу Австрийн шинж чанаруудыг нь бол дуртан зүв байх. Европын бол хамгийн гэр бүлсэг улс нэг бол Итали. Тэмдэж одоо хоолны соёлтой нь одоо холбож ярихд бол хоолыг бол маш удаан тайван сууж байгаад одоо гэр бүлэрээ цуглуулж чагаад айгу тийм халуун дулаан уур амьсгалтай өрнөддөг байгаа. Энэ бол чөлөө цаг өнгөрөх бас нэг хэлбэрнэ гэж хэлж болно. Тэгээд хоол идэж хата болоо, ямар нэгэн телевизэр, компьютер ширтэхгүй, ямар нэг тийм гар утсаар оролдохгүйгээр амьд харилцааг үүсгээд яг гоё тийм гэр бүл болгон бие биентэйгээ өдөр нь ямар шоу ажил хийсэн одоо тийм хамаг стрессээ талиад нэг бодлоо одоо сэтгэл зүйн тийм стрессээ тайлдаг гэж хэлж болно. Тэгээд гар ангиж байгаа л одоо ярьж өгдөг. За уудгүй гэвэл мэдээж бол маш их уудаг. Гэхдээ хэмжээг нь бол маш их тааруулдаг байгаа. Тэр нь бол маш их авууштай шинж чанар гэж хэлж болно. Хоолныхаа дараа бол вино задлаад тэгээд тийм ширээнийхээ ард суусан хүмүүстэй хуваалцж уудаг байгаа. Тэр нь бол маш их гой санагдсан. Гэр бүлэрээ бол цагийг маш их өнгөрөөдөг. Бибидээ одоо зочилж оройн зоог идэх жишээний тэмхүү нарийн нандин харилцаанууд бол их үүсгдэг. Тэгээд сургуультай харж байхдаа бол номын санд бол залуучууд маш их удаан суудаг. Номын санд бол суух суудл бол олоход маш хэцүү, бүгд үрчсэн байдаг. Тал залуучууд бол цагийг бол маш тийм зөв хуваарилдаг гэж бодож байна. Ягаад гэвэл хичээл хийх цагтаа бол яг яс сууж хагаад хичээлээ хийждэг. Яг тийм амарч зугаацах цагтаа бол маш гоё өөрөөрөө чөлөөтэй амарч цугаалаад тэгээд цагийг гоё өнгөрөөдөг байгаа. Энэ бол маш их авууштай шинч чанар гэж бодож байна. Тэгээд бас нэг юмг яг чухалчилж хэлгийж бодож байна. Тэр нь болохоор кофений соёл. Өдрийн цагаар одоо өдрийн цаг чинь бол бас чөлөө цагтай орно. Өдрийн цагаар бол нэг Америкийн кинонууд дээр гадаг шиг тийм кофегаа ингээд саунд хийгээд авч явдаггүй. Яг кофений газар ингээд тайван зогсоо байдалтай тайван ингээ экспрессого шимж угаад тэгээд яг амтлаад тухайн үедээ бол үнэхээр тийм одоо кофега мэдэрч ууж чаддаг гэж хэлж болно. Тэгээд кофег бол маш их уудаг, маш хэрэглэдэг. Кофе нь бол үнэхээр гоё. За бас нэг зүйлийг дурдхад бол италчууд спортоор бол маш их сайн хичээлдэг. Элдв тийм спорт бие тамирын үйл ажиллагаанд бол маш их өвтэй оролцдог. Биеийнх нь галбир бол
ерөөхдөө таргалалт бол маш бага ижилж болно. Ерөөхдөө баг таргын итал хүн гэхээр бол ерөөхдөө нэг төсөөлөгдөд байдаггүй. Ерөөхдөө нэг харагддаггүй биеийн хана тийм эрүүл мэндтэй бол маш их анхаардаг. Бүтэн сайн өдөр бол одоо гэрээс өглөө гараад явхад бол тийм гэр бүлэрээ цуглаад бүх хүүхдүүдтэй зөв дуу унаад яг дуунахтай бол тийм үйл ажиллагааг бол ихтэй яг зориултынхаа дагуу дуу ундаг дууныхын тийм хамгаалтын модга залгааг өмсөөд тийм хуцсан өмсөөд тийм айгүй гоё юмэг зориултаар хийж байгаа нь бол айгүй гоё санагдсан. Тэг гүйж байгаа хүмүүс нь хүртэл одоо тийм хуцсаа яг биеийн тамирын хуцсаа бол яг тийм гоё зориултаар нь өмсөөд тийм чөлөө цагаа зөв өнгөрөөж байгаа харагддаг. Орон дэга Positive Mongolia-с элч өөхөө басан залуучуудаа энэ өдрийн мэндийг хүргье. Тэгээд Туркийн залуучууд бол их олон төрлийн их олон газар чөлөө цагаа өнгөрүүлдэг. Номын сан, спорт клубуд, зэрлэг түрээлэнд, тэгээд ер нь олон одоо тоглоомын төвүүд, интернет кафе гэдэг залуучуудаа чөлөө цагаа өнгөрүүлэх бодолцоог бол Туркид маш сайн хангаж өгсөн байдаг. Спорт клубын нь бол залуучууд бодибилдинг, бокс, их олон төрлийн клубүүдээр спортуудаар хичээлдэг. Клубүүд нь бол тодорхой орчин нөхцөл бол маш тав тухтай. Залуучуудыг ороод ингээд чөлөө цагаа өнгөрүүлэхэд бол хөл болцоо боломжийг нь бүрдүүлээд өгчсөн сайхан байдгийн байлээ. Оройн ер нь 4 цагаас хойш бол бодибилдингийн клуб, спорт клуб, фитнес клубуд бол маш их ачаалльтай ажилладаг. Одоо бүхэл таног төхөөрөмжүүд дээр нь хүн байж байгаа. Боксер сүүлийн үед эмхтэй охтууд их, хөл бүсгүүчүүд их хичээллэж байгаа юм шиг санагдсан. Боксинг клубуудад хамрагдаж хичээлж байлээ. Фитнес энийг таалагддаг, надад таалагддаг юм ном их уншдаг залуучууд нь. Ерөөсөн хаана ном унших цаг зав зай гарна. Эндэл ерөөсөн номд уншиж байгаа харагддаг. Метронд ч тэр цэцэрлэг түрээлэн цуугаад амарч байхдаа тэр ном их уншдаг юм байна лээ. Залуучуудынхан дийлэн хувь нь ерөөсөн хөл бөмбөгт их дуртай. Хөл бөмбөг тоглолт чөлөө цагаас өнгөрүүлдэг. Бүх цэцэрлэг түрээлэнд нь хөл бөмбөгийн талбай, сагсны шийдтэй талбай байдаг. Тэгээд тэнд бол хинч одоо найз нөхөдтэйгөө ямар ч одоо хүссэн хүн ингээд хэдэн насны ч хүн байсан тэнд очиод тоглолдог залуучууд нь. Тэгээд их спортлог байдаг. Их спортлог байнгын хөдөлгөөнт одоо хөл бөмбөг тоглож, сагсан бөмбөг тоглож их спортлог цэцэрлэг түрээлэнд маш гүйж байгаа хүн харагд, залуучууд харагддаг. Чөлөө цагийг бол Туркийн залуучууд маш боловсон одоо итэвхтэй тим өнгөрүүлдэг. Хөгжим сонирхдаг залуучууд байна. Хөгжмийн клубуд байгаа. Тэдэрт хамрагдаа. Тэгээд бүр ингээд хөгжмөндөө орсон дуртай хүмүүс зүгээр л ингээд гудамжинд дипүүцрэн юу залгаал хөгжмөө тоглоод сууж идэв. Тэгээ маш итэвхтэй залуучууд байдгийн маа Туркийн залуучууд. Чөлөө цагийг бол маш сайхан өнгөрүүлдэг хүмүүс. Туркч өмнө хаалттай орон байсан. Одоо нээлттэй болсон цагаас ууж залуучууд маш тийм ихэн далангуу хоорондоо ярилцж байгаа. Ихэн далангуу тийм болсон. Тэгээд дэлхийн одоо дэлхийн бусад орны залуучуудтай яг л адилхан өдрийн төвшөнд хүл нийлүүлэн алхахын тулд маш их сурч боловсрохын төлөө тэмцэж байна. Өмчтөчүүд, залуучууд, бүсгүүчүүд. Тэгээд спортоор маш их хичээлж байна. Спорт бол ялангуяа одоо хүмүүсийн эрүүл мэнд, хүнийг өвчтөй байлгах, хүнийг амьдралд одоо маш их юм өвчтөй зөвхөлтэй байлгахад спорт бол маш том нөлөө үзүүлдэг. Зөвл тэгээд энийг залуучууд нь бүр мэдэрсэн. Спортоор үргэлжлэн маш их өвчтөй хичээлдэг. Бодолцоог бол бүрхэд маш сайн хангаж өгсөн байдаг. Швейцар улсуудын хувьд бол яг чөлөө цагийг ер нь бол яг чөлөө цагаа эднэр тэгж өнгөрүүлэх дуртай, ингэж өнгөрүүлэх дуртай ч юм уу эсвэл тэгэх ёстой гэсэн тиймэрхүү юмнууд бол байдгүй юм байна.
ер нь бол Европын орнууд бол ер нь харьцангуй хоорондоо бараг төстэй шахуу байх гэж бодож байна. Солонгос одоо Азийн орнууд одоо жишээ нь Солонгосын хувьд бол одоо Солонгос Японууд бол айгүйх завгүй байдаг бах ер нь миний хувьд бол Солонгосыг очиж үзчихсэн болохоор мэдчихэнтэй тэгээ Солонгос бол ер нь айгүйх завгүй ер нь айгүйх л хичээл тэгээл ер нь илүү цагаараа ажиллаад ер нь зав ер нь амралт цугаалга гэдэг бол арай харьцангуй бага байдаг. Харин Европ хүмүүсийн хувьд бол одоо амралт гэдэг бол ер нь чөлөөт цаг гэдэг бол харьцангуй их байдаг юм билэ эднийд бол. За тэгээд эднийхэн бол ер нь чөлөөт цагаа бол ер нь ерөн голдуу маш спортлог улсууд юм болоо гэж бодсон. Өвлийн удирдалд бол эднийхэн бол одоо цаны спортоор одоо уулнаас одоо айгүйх цанаар гулсах гэж одоо ер нь айгүйх очдаг. Тэгээд ер нь залуу гэр бүлүүд болно, залуу хүм хөөхтүүд болно. Тэгээд найс нөхдөрөө мөн тэгээд тэнд ер нь 8 настайгаас ер нь бараг 80 настай хөвгч хүртэл ер нь явж яадаг. Цаны спортоор бол ер нь айгүйх хүмүүс хичээлдэг юм болоо. Ер нь бол цанаар гусаж чөлөө цаг цаваа болоод энэ сайхан эрүүл агаартэр нь айгүйх өнгөрөөд юм байна гэж бодсон. Тэнд бол нэг удаа намайг тэр Цимарт гэдэг хотын тэр өндөр болонд очиход бол үнхээрийн битүү хүмүүстэй одоо тэнд бүр 8 9 гэмээр хүүхдүүд тэгээд бараг 70-80 гэмээр хөгшчүүл хүртэл ер нь цанаар гусаа явж исэн. Тийм болохоор ер нь эрүүл мэндтэй маш их анхаардаг эднийхээ ер нь хөшин залуугүй ер нь чөлөө цагаа ер нь спортоор болцоо хичээлж өнгөрөөд юм болоо гэж бодсон. За зуны цагт бол эднийхэн мэдээж бол одоо свиминг одоо ер нь тийм зуны наран шалгын газар фри газрууд бол ерөөсөө хаасаг онгоодог учраас эднэр ер нь зуны цагт бол ер нь залуучууд нь маш их наран шалгын газартай ер нь болцоо очдог. Найз нөхдөр бол ер нь тийм болцоо цуглардаг. Ер нь айгүйх байдаг юм билэ. Ер нь чөлөө цагийг бол тэгж бас маш их ер нь өнгөрөөдөг гэж сонссон. Тэгээд мөн эднийхэн бол мэдээж одоо барбекю болон одоо мах шарах одоо энэ одоо мах шаардах газар мазар бүгдээрээ найз нөхдөдөө очиж одоо мах шараад олон дуулж хурдаа сууж явах жишээ нэ тиймэрхүүмүүд бас зөндөө байдаг. Тэгээд ер нь бол эднийхэн байгаль бол үнэхээр гоё учраас ер нь хаасайг үл ер нь ямар нэгэн одоо чөлөө цагаар ер нь одоо найз охтуудтайгаа ч юм уу найз хүүхдүүдтэйгээ ч юм уу эсвэл гэр бүлэрээ ингээд найзуудаараа энтер бол айгүйхтэй одоо тэр одоо цэцэрлэг төрөлөнгүүд орвол айгүйх байдаг. Тэгээд мэдээж үзэж харахаар зөндөө гоё гоё цэцэг одоо нэг гоё энд энд ямар нэг юм зөндөө их байдаг учраас эднийхэн тэр газруудаар ер нь харьцангуй маш их явдаг юм байлээ. За тэгээд ер нь швейцар хүмүүс одоо ер нь швейцарч яг ер нь европчууд бол мэдээж манай монголчуудыг бол арай харьцангуй бас би гэр бүл болж гараагүй ч гэсэн бас одоо бие дагаад арай эрт гарцсан байдаг учраас эднэр ер нь хагасдсан сайн одоо амралтын өдрүүдийг ээж аав дээр одоо залуу хүмүүс бол одоо хэрвээ тустай амьдардаг усуд одоо ээж аав дээр ярьж хоол унд идэх чинь болон одоо мэдээж гэр бүлийн уур амьсгал одоо гэр бүлийн ярилцлага өргнүүлэхээр бол ер нь гэртээ бол хагасдсан сайнд бас айлх ирдгийм байлээ. Тэгээд мөн эднийхэн бол одоо залуучууд нь мэдээж спортоор бол мэдээж аягүй хичээлдэг төрүүлсэн байгаа. Ер нь спортоор ер нь гадуур бол одоо чөлөө цагаар бол мэдээж ингээд гудамжинд бол өглөө өдрөө аваагүй ер нь харж хахад одоо зөвхөн залуу хүмүүс биш ер нь бас дунд зэргийн настай болон арай жоох настартай хүмүүс хүртэл одоо гүүгээд явж байгаа жишээ нь ер нь бол байнга л хүмүүс гүүгээд явж байгаа. Тэгэхээр одоо ер нь тэгээд бас фитнес болон тэгээд бас спортын өөр одоо чиглэлээр бол эднийхэн мэдээж айгүйх явдаг ер нь чөлөө цагийг бол голцоо тгийж бол маш их өнгөрөөдөг бах. За мэдээж бас тэгээд найз нөхдийн парти болон төрсөн өдөр ямарваа нэгэн урилгах үйл явдлуудтай бол одоо мэдээж очдог байх л да. Тэгээд ер нь зуны цагт болон өвлийн цагт бол эднэр бас халуун орнолоо айгүйх аяллаар явдсан байлээ. Тэгээд зуны цагт ч гэсэн зуны цагт ер нь эднэр тэгтээ ер нь хоо одоо хоорондоо дотроо ер нь айгүйх аяллаар явдаг болоо ийш тийшээ нь Европ дотроо болон гэхдээ ер нь чөлөө цагийг бол эднийх амралтын цагийг бол ерөөсөө амралтын хугацаа маань бол бүх юм нь одоо тедэн сарын тедэн тим амралтаа гэдээ урьдчилаад бүх юм төлөвлөгдсөн байдаг учраас эднийх нь бол амралтын хугацааг бол аль үеийнхээ бараг хагас жилийн өмнө энэ төр за тийшээ явж тэгж амрна одоо тим юунд очих нь гэдээ одоо төрүүлээд ер нь залуучууд нь энэ төр айгүйх юм уугаа өгцэн захиалгаа өгцэн энэ төр одоо амралтын газар интерлуу бас айгүйх явдаг юм болов уу гэж бодсон. Одоо жишээ нь манай монголчууд гэсэн одоо сүүлийн үед одоо дотооддоо маш их амарч гэр бүлэрээ зугаалдаг болсон. Тэрний адилаар бол эднийхэн ч гэсэн бас ер нь чөлөө цаг заваа болон яг аль биесний амарлтын одоо нэг 2-7 оног 3-7 оногийн амарлтыг бол айгүйх тэгж өнгөрүүлдэг юм байна. Тэгээд сургууль амрах үеэр бол одоо мэдээж хүүхдүүдэд дагуулад гэр бүлэрээ бас ийш тийшээ эднэр шивцэр хүмүүс айгүйх сургуулийн амарлтын үеэр айгүйх ийш тийшээ явж амардаг юм билэ ер нь. Ер нь бол гэр бүлэрээ их ер нь амарлт дээр их явдаг болсод юм байна. За тэгээд эднийд бол яг
Яг тэгэх ёстой, ингэх ёстой гэсэн тийм юм дуртай гэсэн юм бол байхгүй. Ерөнхийдөө бол Европын орнууд бол ер нь хоорондоо бараг ижил төстэй болоо гэж бодож байна. Яг миний олж мэдснээр бол ер нь бараг л иймэрхүүл зүйлүүд байна да. Тэгээд бас нэг мэдээж бас эднэр сурч боловсрохын хажуугаар мэдээж ажил хөдөлмөрөө зохицуулаад явдаг байгаа. Тэгээд тэрний хажуугаар бол мэдээж амралт бол харьцангуй Азийн орнуудыг урдуул арай их чөлөө цаг ихтэй дөржөөс эднийхэн одоо мэдээж өөр өөрсдөө хүссэн зүйлийг л ер нь болцоо хийдэг байна. Тэгээд ерөнхийдөө бол ер нь харахад бол ер нь их спортлог усуд учраас спортоор бол их хичээлх юм болоо гэж ер нь бодлоо. Positive Mongolians үзүүлж байна. Хөгжил дэвшил, нийгэм соёлын ялгаанаас хүн бүр өөр өөрийнхөөрөө энийг Монголд ох хэрэгжүүлсэн, тэрийг түгээхсэн хэмээн бодсоор байна. Дэлхийгэр тархсан монголчууд мэдээлж байна. Зэрэг өнгөр улсад байгаа оюутан залуучууд ер нь чөлөө цагаа хэрхэн өнгөрүүлдэг вэ гэдэг зүйлийг бол тодруулж ярих гэсэн. За нэгдүгээрт бол одоо боулинг бол их тоглодог. Боулингийн газрууд ер нь дүүрэг болгон за зарим одоо хотын төв болон хороонуудад бол төвлөрсөн боулингуудууд байгаа. За боулингт бол залуучууд бол нэг цагаа бол өнгөрүүлдэг. Хоёрдугаарт нь бильярд байж байгаа. Залуучуудын ай тухыг нь хангахын тулд орчин нөхцөл нь бол сайн байдаг. Тийм учраас залуучууд бол үүнд чөлөө цагаа өнгөрүүлдэг. За мөн түнжлэн усан бассейн байж байгаа. Та бүхэн мэднэ. Хоссуугээд өнгөрийн алдарт тамирчин байдаг. Ер нь усан бассейнараа бол өнгөрчүүд бол дэлхийд бол томоохон эргүүлэх байр суурь эзэлдэг. Тийм учраас залуучууд нь усан бассейн буюу усан сэлэлтийн спортыг бол ихээр сонирхдаг байж байгаа. За мөн төвчлэн одоо залуучууд явгаа хилэл хийдэг. Энэ та бүхэн мэдж байгаа Унгрус, Будапешт хотод бол Сент Гэлертийн бол Будаа цайз гэх мэтлэн явгаа хилэлээр ингээ маршрутраа явах боломжтой. За мөн тенсиг бол их тоглодог. Зэрэг шүхрээр буух тийм аялал байдаг. Хөл бөмбөг болон саксны талбайнууд шийднүүд их байдаг учраас түүнд бол залуучууд их цагаа бол өнгөрөөж юм. За кофе шоп байж байна. За усан онгоцны дэх аялал байж байна. За шатар дам бол байж байна. За ер нь Унгрус бол дэлхийдээ бол шатрын спортоор бол нэлийн дээгүүр тооцогддог гэдгийг та бүхэн мэдж байгаа бах. Мөн түнчлэн дартсыг бол их их сонирхдаг. За туйлзуур жад буюу туйлзуур сэлэм уг спортын төрлөөр бас өнгөрчүүд олимпиад төс дээгүүр байдаг учраас залуучууд уг спорт дугуулан секцэд бол ер нь чөлөө цагаа бол өнгөрөх нь илбэг байдаг гэж би бодож байна. За мөн түнчлэн бол марафон гүйлт байж байгаа. За уйлрал тутам нэг удаа марафон гүйлтийг бол хүшин залуугүй бол идэг байж байгаа. За тэгэхдээ энэ бол бас тодорхой хэмжээний цаг зарцуулдаг гэж би бас бодож байгаа. Бэлтгэл. За тэгэл эдинцгийн болоод зарим асуудлууд бас яригдж байгаа. За мөн түнчлэн бол одоо хоккей байж байгаа. За хоккейг бол их сонирхдаг. За котоок байж юм, танки гарал болгодог байж байгаа. За скит бол ундаг байж байгаа залуучууд. Юу нэгэ хараад хахад гудамж талбайгаар хараад хахад бол скитер болгож байгаа ойднууд залуучууд бол их байдаг. За ингээд эцэст нь дүгнэж хэлэхэд ер нь Унгарын засгийн газар, яам агентлагийн газрууд нь залуучуудынхаа чөлөө цагийг зөв зөв зарцуулахын төлөө бол стратеги боловсруулж за түүнийгээ бол бодлого болгоод юу гэдэг юм бэ? Залуучуудыг зөв зөв зарцуулахын тулд бол одоо дээрээсээ бол анхаардаг их анхаардаг. Түүндээ одоо ямар ямар зүйлүүд вэ түүн дээрээ төвшгэлж бодлогоо баталдаг учраас залуучууд бол ер нь буруу зүйлд биш зөв зүйлд бол ихэнх цагаа бол зарцуулж байна гэж миний хувьд өгүнж үзэж байна. Хамгийн том зүйл нь бол одоо номын сан байж байна. Уг номын сан яаж вэ гэхээр зэрэг тохижуулж байна. За оюутан залуучуудыг юу гэдэг нь номын сан дотор нь бол хөл үйлчлэгийг нь бол одоо
байлгаж чинь. Тийм учраас оюутнууд бол удаан цагаар ном унших, удаан цагаар бол хичээлээ давтахт нь ямар л нөхцөл болцоо байв тэрнийг бол хангаж өгч чинь. Тэгэхээр жишээлбэл манай сургууль ихэд л хүүлчлэгтэйгээ ойрхон байдаг учраас оюутнууд бол ерөнхийдөө бол дор хаяж нэг 4-5 цагийг бол номын санд зарцуулж байна. А тийм учраас бид нар бол одоо Унгарын энэ залуучуудын чөлөө цагаа өнгөрүүлж байгаа байдлыг нь бол хийхэн судлаж одоо өөрсдөндөө бол хөвшүүлэх нь бол бас юу гэдэг юм хэрэгтэй юм болоо гэж бас үзэж байна. Амьсгалын дэлхийгээр тархан сууга 90 монголчуудаа энэ өдрийн мэндийг хүргье. Та бүхэндээ би Австрал улсаас Австрал хүмүүс чөлөө цагаа хэрхэн яаж өнгөрүүлдэг тухай ярилцгч байна. Би Австрал улсад амьдраад бараг 8 гаруй жил болсон байна. Миний амьдралын хэм маяг яг л Австрал хүмүүс шиг өдөр тутмын маань амьдралын хэм маяг өнгөрдөг. Мөн дээрээс нь чөлөө цагаа ч гэсэн би яг Австрал хүмүүс шиг өнгөрүүлдэг болчихсон байна. Тэр үднээсээ энэ сэдв та бүхэнтэй хаваалцгаад маш ойрхон сэдв байна. Австралчууд хөгшин, залуу, гэр бүлтэй, хүүхэд, тэгээ хүүхэдгүйгээд бүх гэр бүл тэр одоо тэр тухайн хүний ямар статустай байх нь хамаагүй. Тухайн хүн бүх л хүмүүс одоо чөлөө цагаа маш тийм үр дүнтэй болон итэвхтэй өнгөрөөд юм байна гэсэн судалгаа байдаг. За жишээлбэл дөрвөн хүн тутмын одоо нэг нь ямар нэгэн холбоонд явдаг гэж байгаа байхгүй юу? Энэ нь болохоор сайн дурын чөлөө цагаа өнгөрүүлдэг холбоо. Энд нь жишээлбэл волейболын холбоо гэж болж байна, саксны холбоо, хөл бөмбөгийн холбоо, теннис, тэгээд дээрэс нь урлагийн тий чөлөө цагаа өнгөрүүлдэг йогийн янз бүрийн тийм төрөл бүрийн холбоонд явдгаа гэсэн судалгаа байт юм байна. 52% нь хэвчлэн найзуудтайгаа цагийг өнгөрөөдгөө гэсэн судалгаа байт юм байна. За, дээрэс нь би та бүхэндээ хэлжсэн Австрт 7 хоногийн 5 өдөр ажиллаж 2 хоног амардаг гэсэн. Энэ бол 5 дахь хагасаа өдрийг бол хэвчлэн залуучууд. За, дээрэс нь группээр уулздаг одоо тэтгэврийн насныхан, мөн одоо энэ нөгөө янз бүрийн холбоонд явдаг, арга хэмжээнд явдаг одоо энэ хүмүүс маань ихэвчлэн 5-д хагас өдрөөс уулздаг. Өнөө өдөр нь ажил болт ажиллах учраас хагас өдрүүд 5 өдрүүдэд маш их одоо залуучууд нь шоуд авах ч юм уу те. Мөн одоо ирж тишээ ойрхон улсууд руу одоо маш богинохон хэмжээний жижигхэн аялал хийх юм те. Энэ метр цагаан өнгөрөх байгаа. Мөн дээрэс нь 7 хоногийн бүтэн сая өдөр болгонд австрал хүмүүс сүмдөө очдог байгаа. Мөн австралд амьдардаг Косово байна, түркчүүд, ер нь өөр өөр төрлийн шашинтай орны хүмүүс нь бас бүтэн сая өдөр болгоныг ер нь гэр бүлийнхэнтэй зориулдаг, цаг гаргадаг гэж үздэг. Яагаад тэгэхээр бурхнаас өгсөн одоо гэр бүлийн өдрөө гэж гэж одоо тодорхойлдог юм байлаа бүтэн сая өдрийг. Тэр үднээсээ бүтэн сая өдөр өглөө сүмдөө очичоод бөөнөрөө тосгоныхан одоо би нэгэ маш сайн таньдаг хүмүүс нэг бөөнөрөө уулзлаад хүүхдүүдний хоорондоо тоглоод тэгээд өдрийн хоолоо хамт идээд тэгээ хорвоорт нь чинь сайхан зүйлний талаар ярилцаж өдрийг ингэж зугаатай өнгөрүүлж агаад тэгээ бүтэн сая өдөр нь ер нь нэг өдөөс хойш бол нэг ба маргаашхан ажилдаа бэлтгэж эхэлдэг. Австрал улсад төрийн байгууллагууд нь болон офисууд нь бол оройны 5-6 цагийн үед хаачдаг байгаа. Өглөө маш их тонгоодог, 7:30-аас 7 цагаас сонгодог. За, ажлын мэдээж 8 цагтаа дунд нь 30 минут амардаг. За, гих мэтлэнгээр ингээд төрөөс явуулж хөдөлмөрийн хуулийн бод одоо зохицуулалтын бодлого нь тухайн ажил эрхэлж байгаа хүнд маань нэг тийм их дарамт шахалт өгөөд байдгүй, тэр хүнийг маш их стресст оруулад байдгүй учраас австрал улсад хүмүүс ихэвчлэн тэм маш стресс багтай амьдардаг. Мөн дээрэс нь австрал хүмүүсийн нийтлэг чанар нь бол маш сайн цаг барьдаг болон цагийн имийг яг цагт нь хийдэг хүмүүс байгаа. Тэгэхээр өөрсдийнхөө амралт чөлөө цагтаа маш их цаг гаргадаг гэсэн үг. Тухайн одоо 7 өдрийн 2 өдрийг амарнаа гэж төлөвлөсөн бол яг л амарч өнгөрөөдөг. Тэр үед ажиллаа хийдэггүй, ажлын цаг
цагт хийх ажлаа яг тэр цагтаа л хийдэг, ажлын байранд байдаг. Гэртээ ирээд үргэлжлүүлж ажлаа хийдэггүй. Тийм учраас маш бага стресстэй хүмүүс байгаа. Дээрэс нь урт наслтай хүмүүс байгаа. Яагаад гэхээр австричууд маш их спортоор хичээлдэг. За ялангуяа одоо дугуйн спорт, өвлийн одоо цан, чарга, тэ одоо сноуборд, тэгээд дээрэс нь нөгөө явган алхал, алхах, уулаар явган алхах, уулан давирах, за тэгээд гүйх, фитнест явах, гих мишлингийн ер нь бүх төрлийн спортоор маш их хичээлдэг. Хөвшин залуу гэлтгүү. За хөвшин хүн ер нь бол бөөнөрөө уулзаж олуулаа групп болж агаад явган аяллаар явах юм уу те. Тэгээд цаанаасаа ер нь улсаас бүр ингээд нөгөө хот гот хотын хороо болгоно ингээд дүүрэх дүүрэхтэй тийм тусгай хөтөлбөрүүд хийдэг байгаа. Хүүхдэд зориулсан 7 хоногийн хөтөлбөр, 30-аас дээш насныхан зориулсан 7 хоногийн хөтөлбөр, оюутан залуус зориулсан өндөр наст нь, за дээрэс нь мөн одоо нөгөө хөшлийн бэрхшээлтэй хэрэгтэй зориулсан ингээд хорооноос нь дүүргээс нь ингээд янз бүрийн хөтөлбөр арга хэмжээ явуулдаг учраас австрийн хүмүүс маш идэвхтэй амьдардаг хүмүүс байгаа. Дээрэс нь чөлөө цагтаа, одоо ийм амралтын цагтаа маш их цагийг зарцуулж би бинтэгээ найс нөхдөгөө гэр бүлтэйгээ ойрхон байдаг тийм хүмүүс байдаг. Яха сайхан мэдээгээр гарчсан. Австри улс дэлхийд ихний тавд явж байна. Стрессгүй амьдрахад тайван, эрүүл мэндийн хувьд болон аюулгүй амьдрахад маш тохиромжтой гэсэн одоо дэлхийн аюулгүй амьдрахад боломжтой хот болон орнуудын танд маш өндөрт явж исэн. Тухайн улсын дундаж наслт гэж байдаг шүү дээ, тэ. Тэр дундаж наслаараа Австри улс маш өндөрт явд юм билэ. Бараг Японы дараа ордог. А дундаж наслт нь ер нь бол 80-аас 85 нас гэж үздэг. Яагаад гэхээр эдгээр нөгөө маш бага стресстэй амьдраад байна л да. Маш зөв зохион байгуулалттай, өдрийн хоолоо идэх цагт нь идэж, орой хоолоо идэх цагт нь идэж, мөн дээрэс нь унтах цаг нь яг тогтсон цагтай, босох цаг нь тогтсон цагтай. Ерөөсөө тийм нэмэлт ямар нэгэн зүйл санаа зовж стресстгүй. Одоо жишээл манай монголчууд маань ингээд төрийн албан хаагчд нь ажлынхаа ажгаар ямар нэгэн байдлаар бизнес эрхлэгч юм те, жижиг тунд бизнес эрхэлж ямар нэгэн байдлаар ингэж давхар зүйл хийдэг штэ. Ажлаа тарж ирсэн гэсэн гэртээ ирээд үржлүүлээд ажиллаа хийдэг. Эсвэл зурагт радиогаар сонсож байгаа мэдээнүүд, эсвэл сониндэр гарсан өдөр тутмын сонингийн мэдээлэлүүд маань хэвчлэн шар мэдээ хүмүүсийг маш их стресст оруулж бохимдуулахар юм зүйлүүд мэдэн штэ. Австри улсад хэрэг тийм чухалчилж авч үзтгүү. Яагаад гэхээр энэ зүйл надад тийм чухал биш. Би энэ одоо байгаа амьдралдаа сэтгэл хангалуун, стрессгүй байх юм бол би урт наслна, эрүүл амьдрна, одоо эрүүл мэндийн салбар, хөдөлмөрийн салбар, энэ татврын бодлого, энэ бүгдийн бүгдээрээ хоорондоо холбоотой нэг системд явдаг учраас хүмүүсийг ингэж маш ихээр тэгж дээрэс нь дарж ажлын байрандах одоо дарамт шахал, ажил одоо тэр ачаалтай ажилуулах гих мэтийн юм зүйлүүдээр зүйлүүд нь ерөнхийдөө хөдөлмөрийн хуулаараа маш сайн зохицуулагдсан байдаг учраас австрийн хүмүүс стресс багтай, өөрсдөө чөлөө цагт маш их цагт зарцуулдаг хүмүүс байдаг. Австрийн хүмүүс ер нь бол хэвчлэн аялах дуртай хүмүүс байдаг. Заримдаа бүр дэлхийг тойрон аялал хийдэг байгаа. Ажлаасаа бүр ингээд жилийн чөлөө авч жагаад тий. Мөн дээрэс нь жилдээ заавал нэг удаа аяллаар явна. Тэр аялал маань аль нь ямар учиртай аялал вэ гэхээр 7 хоногийн 40-50 цаг ажилладаг хүмүүс маань жилийн 5-7 хоног аялал авах одоо амрах эрхтэй. Энэ амралтаа хэвчлэн хүмүүс нь хэвчлэн далайн эрх рүү явдаг байхаа. Эсвэл урд нь явж үзээгүй газрууд руугаа, орон руугаа явдаг байгаа. Тэгээд Австри улс далайгүй учраас маш их тийм далайтай газар руу явдаг байгаа. Жишээлбэл Итали, Испан, Египет гэдэг гих газрууд руу явна. Мөн хүн дотроосоо маш их харна л да. Тухайн оронд маань ямар нэгэн одоо халтлаг гарч байна уу, аюулгүй байна уу гэдгийг харна. Ази орн руу их явна. Тайланд, Сингапур, Хятад, Солонгос руу их явдаг байгаа. Ягаад гэхээр Тайланд, Тайван, Сингапур, Малайз зэрэг бол ерөнхийдөө Европын орны хүмүүс маш хямдхан өртхийн зардал гэж тооцогддог байгаа. Тэр үднээсээ австрийн хүмүүс яадагч байсан жилд нэг удаа
шинэ аялал хийдэг. Саяханны судалгаа харж байхад одоо 2016 оны байдлаар 17 онд ер нь австрийн хүмүүсийн 93% аялалд явна, аялалд явахаар төлөвлөж байгаа гэсэн мэйсэн. Энэ нь ихэвчлэн хоол замын аялал байсан. Европ дотроо биш, том одоо өөр Америк руу ч юм уу, өөр төв рүү, Австрал руу ч юм уу ийм аялалуудыг төлөвлөж байгаа гэсэн мэдээ сайхан гарсан. 3 хүн дутмын нэг нь ер нь бол 2000 евроог одоо өөрийнхөө зуныхаа аялалтаа амралтандаа зарцуулна гэж тооцоолдог аа гэсэн судалгаа байсан. Тийм хэвчлэн далайтай газар руу явж амдъя, чөлөө цаг өнгөрөө яа гэсэн мэдээ. Яа тэгээд нөгөө хоол замаг замд гэр бүлээрээ явхад хүүхдүүд нь ядарна гэдэг үднээсээ машинаар яваад очих боломжтой. Далайн хэргийн ямар хот газар байна те. Тийшээ явахыг их хүсдэг юм байна те. Компьютер тоглоомыг бас залуучууд нь тоглодог байгаа. Залуу хүмүүс их нь ер нь 29% нь компьютер тоглоом тоглодог гэсэн судалгаа байдаг. Ер нь 59% нь спортоор хичээлдэг. 13% нь одоо ямар нэгэн клубийн үйл ажиллагаанд явагддаг. 17% нь одоо төсөл боловсруулж ер нь бол ер нь гэртээ ажил хийх ч юм уу те. Ингээх мэтэр чөлөө цагаа өнгөрүүлдэг гэсэн байсан. 57% нь гэрийн ажиллагаа хийж өнгөрүүлдэг. Гэр бүлтэйгээ болон гэрийн ажиллагаа хүүхдүүдтэй маш их цаг зарцуулдаг гэсэн судалгаа байт юм байна лээ. 33% нь Австралиас дотроо юм 1-2 хоногийн жижигхэн аялал төлөвж хийдэг. Тэр нь одоо хотоос хотын хооронд эсвэл дугуун аялал те группээр дугуугаар явах, эсвэл нөгөө усан завайр аялах ч юм уу, эсвэл өөр хотод очиж ямар нэгэн арга хэмжээнд оролцох ч юм уу, ийм мэтийн одоо чөлөө цагаа өнгөрүүлдэг гэсэн судалгаа байдаг юм байна лээ. Австралиас. За би өөрөө бараг нэгэн олон жил Австралиас амьдарсан болохоор яг л Австралиас чөлөө цагаа өнгөрүүлдэг байгаа. Мөн амралтын өдрүүдээр гэр бүлтэй цагаа зарцуулна, хүүхдүүдээ аваад хаанал гоё газар байна, тэр газар руу явж үзхийг хүснэ. Зоо паркуудаар явна тий. Мөн ТВ-ийг холбосон Дунав мөрөн гэж байдаг. За энэ мөрнийг дагаад маш гоё гүн хүний одоо алхдаг зам байгаа, мөн дугуугаар аялдаг зам байгаа, гүйлтийн зам байгаа. Амьтантай хүмүүс нохойгоо аваад зугаалдаг. Ингээд ян зүрийн том том талбай, одоо волейболын, саксны, теннисны, хөл бөмбөгийн ингээд энэ ян зүрийн тоглоомын талбайнууд ингээд хаасаагүй байдаг. Ингээд бараг л тоглоомын талбай байдаг. Хоёр байшин эргээл тоглоомын талбай. Тэгээд тэр тоглоомын талбайнууд нь бүгдээрээ хүүхдүүдэд ингээд хүүхдүүдийн айлгой байдлыг хангахчихсан, илсэн, одоо улаан чулуун, зүлхэн ингээд янз бүрээр хийчихсэн байдаг. Мөн дээрээс нь одоо нуурын эргүүд дээр хүмүүс шарлаг хийж идэхэд зориулагдсан талбай, тэнд ингээд жижигхэн майхнаа бариад төр амс хийгээд амрах талбай, мөн тэр одоо нуурын эрэг болгон дээр яг одоо ингэж спортын төрлийн чөлөө цагаа өнгөрүүлэх талбайнууд байдаг. Хүмүүс зүгээр бөмбөгөө авч чаал тэр талбай дээр чөлөөтэй тоглох боломжтой. За дээрэс нь том том нуурын эргүүд дээр мөн болон өнөөс гадна өөр улсууд руу явж байгаа далайн эргүүд дээр чөлөө цагаа өнгөрүүлэхэд австрийн хүмүүс хэвчлэн ийм машин болон одоо тэр ваан гэж нэрлдэг л дээ. Нөгөө машиныхаа ард чиргүүлэр чирээ авчдаг. Тэр чиргүүл нь ингээд дотроо ингээд байрны гэр мэтэр ингээд тогтчулчихсан. Тим юмаа ингээд чирээд аваад авчдаг. Тэрэн дотор нь галтайгаа, унлахын өрөө, зочны өрөө одоо дүүш те бүх юм нь байрлаг. Тэрийг аваачаад нөгөө кемпинг плац дээрээ байрлуулад тэгээд тэрэн дотор амьдраад ингээд маш хямдсарлаар одоо чөлөө цагаа өнгөрүүлж гоё одоо дурсамжтай зүйл мөчүүдийг гэр бүлийнхэндээ бол найз нөхдөгөө хайртай хүмүүстэйгээ өнгөрүүлдэг байгаа. Австрал улсад ер нь бол чөлөө цагаа өнгөрүүлэхэд хамгийн чухал нөлөөлдөг зүйл бол бас цаг агаар байгаа. Австрал хүмүүс аялал чөлөө цагаа өнгөрүүлэх энэ бүхний төлөвлөгтөө цаг агаар хардаг байгаа. Хэрвээ бороотой байх юм бол бороотой өдөр бид нэр юу хийж болох вэ? Хүүхдүүдтэйгээ эсвэл тэгэ бороонд бид нар юу хийж болох вэ? За нар гарах юм бол тэгээд одоо баг гэртээ сутаг австр хүн гэж бол байхгүй. Наранд ингэж биеэ шарж, гадаа хөвтөж, нарнаас энерги авч, наранд одоо ер нь их наранд дуртай хүмүүс байдаг. Нөгөө хин цаг хөвчлэн цанын баазуудад
чөлөө цаг өнгөрүүлдэг байгаа. Ягаад гэхээр Австралиас Альпийн уруудаар хүрэлцсэн учраас өвлийн спорт маш сайн хөгжсөн газар. Бусад төвлөрлүүдэд ер нь байгаль дэлхийдээ маш хайртай. Байгалийн одоо гоо үзэсгэлэн сайхныг биширч ийм хөдөө хээр газар уул хадаар авирж наранд бие ээж эсвэл усанд сэлж те хүүхдүүдтэйгээ байгаль дундуур алхаж зугаалж ингэж чөлөө цагаа өнгөрүүлдэг жимс ногоо түүж их юм байгальтайгаа маш ойрхон хүмүүс ер нь маш энгийн ард юм хаяадаа ингээд хөдөө тосгонд очихоор яг л Монголын хөдөө очицсан чимшиг тийм мэдрэмж төрөх ус байгальтай маш ойрхон амьдардаг ард хүмүүс байдаг. Дэлхийгээр тархан суугаа эрэг монголчууд та бүхэн минь бидний бэлтгэсэн мэдээллээс авах гэхийн ухаанаар хандаарай. Ингээд өнөөдрийн ярилцах сэдв маань залуусын чөлөө цаг өнгөрүүлдэг газрын тухай байгаа. Ингээд ерөнхийдөө бусад улс орнуудын нэгэн адил спорт, фитнес, йог, бар, ресторан гэх газруудаас илүүтэйгээр залуусын хэцдэд байдаг залуусын хамгийн их очдог, хамгийн их очих дуртай гэсэн газруудыг хэцдэд байдаг одоо залуусын хэрэглэдэг аппликейшны үндэслэлтэйгээр аппликейшныг харж харьцуулж байгаад хамгийн их очсон гэсэн газруудыг мөн сонирхолтой байх гэсэн үгтэйс мөн монголчууд бас Монголдоо хэрэгжүүлж болохоор гэсэн ийм сэдвүүдийг би сонгож авч та бүхэндээ танилцуулъя гэж бодлоо. За ингээм хамгийн ихний танилцуулах газар маань болохоор хүлэмж байгаа, жимсний хүлэмж. За ингээд энэ жимсний хүлэмжинд болохоор ерөөхдөө зөөлөн төрлийн жимснүүд одоо жимснүүдтэй хүлэмжинд 30 он төлж ордог. За ингэхээр энэ болохоор манай энэ хотын ойр хавьд хүлэмжийн одоо хин орох тасалбар нь байгаа шүү. 30 он ойролцоогоор 10 сая төгрөг гэсэн. За ингэдэг 2-3 цаг дотор нь байж болдог. Тэгээд 2-3 цаг байхдаа одоо хүссэн хэмжээгээрээ идэж болно. Өөрөө одоо хэр хэдмээр энэ тэр хэмжээгээрээ идчихэд гарахтаа авч орсон савандаа өөртөө жимсээ хийгээд гарахтаа жинлүүлээд жинлсэн мөнгөө та жинлээд хэд гарах нь тэр мөнгөө төлөөд жимсээ аваад явдаг байгаа. За ингээд энэ хүү газар нь болохоор байгальд илүү ойр учраас залуучууд одоо найз нөхдөрөө маш их юм газар руу явдаг болсон байна. За ингээд дараагийн нэг танилцуулах газар болохоор гар урлалын газрууд байгаа. За ингээд гар урлалын газруудаас одоо дотор аяга олон төрөл идэг. За ингээд хамгийн одоо хүмүүсийн сайн мэддэг гар урлалын газар бол шавар бар байгаа, керамик арт гэж ярьдаг. За тэгэхээр керамикэр одоо нөгөө бар, сав, өөрийн хүсэн хэлбэр хэмжээгээр аяг ч юм уу те сав, цэцэгний сав, одоо үнсний сав гэхэл маш олон төрлийн юм хийж болдог. Иймэрхүү газрууд байдаг. За иймэрхүү газар нь бас аппликейшны дагуу одоо хайж олоод очих юм бол тасалбар нь аягүй хямдхан байдаг. 19 оноор орж исэн санагдчихээн 19 он гэдэг маань Монголоор одоо 6,000 гарчим төгрөг гэсэн. За ингээд цаанаасаа керамикийн нүгхтүүд ингээд өөрийн хүсэлбэрээр хийж болдог. Тэгээд энэ хийсэн бар сам маань 20 хоногийн хугацааттай хадгалагдан тухайн газраа хатаад тэгээд хадгалагдана гэсэн. 20 хоногийн дараа өөрөө очиад авч болно. Өөрөө авахгүй байх юм бол тэг ерөнхийдөө хайчдаг юм билэ. За тэгээд очихныхаа дараа бас хүнний хийчихсэн байгаа барн дээр чимэглэл хийж зураг зурж болдог. Дээр нь бараа чимэглэн гэсүг. Мөн тухайн газруудад бас давхар өөрийн хүссэн одоо ургамал, хүссэн цэцэг, хүссэн өнгө, хүссэн үнрээрээ саван хийж болдог. Handmade саван гэж байдаг шүү дээ, тий. Тэгэхээр иймэрхүү төрлийн бас аягүй гойгой төрлийн савангууд хийж болдог. За мөн бас нэг өөр төрлийн гар урлалын газар маань болохоор одоо нарийн боовны газрнууд байгаа. Тэрэнд нь болохоор хамгийн таалагдсан болохоор торт байгаа. Цаанаасаа кекс нэг өгчдөг. Бүрийнхээ одоо ч юм уу эсвэл дүрвэлжин кекс нэг өгчдөг. Тэгээд мөн давхар одоо чимэглэх зүйлүүд нь тортны крем, тортны одоо дээрэнд тавьдаг маш олон төрлийн чимэглэлүүд байдаг шүү дээ. Тиймэрхүү чимэглэлүүд нь өгчдөг байгаа. Тэгэхээр энэ чимэглэлүүдээ дагуу одоо өөрийнхөө хүссэн хэм одоо хэмжээгээр өөрийнхөө хүссэн загвараар торт чимэглээд ингэж явахтаа аваад явдаг. За иймэрхүү газруудаар бас давхар чихэр хийдэг. Одоо өөрийн дуртай амтаар, өөрийн дуртай хөнгөөр
чихэр хийж болдог, мөн бас давхар шоколад хийж болдог. Иймэрхүү одоо хоолны газрууд DIY газруудаар бас ийм хоолны төрлүүдэд болохоор пицца энэ төр бас байдаг юм байлээ. За ингээд бас нэг өөр төрлийн газар нь болохоор аксессуар хийдэг газар бас байдаг. Тэр нь болохоор одоо өөртөө тохирсон чулуугаараа бүгд хийх юм уу? Одоо чулуу өөрийн тохирсон чулуу шигтгээтэй бүгд шигтгээтэй зүйлт мөн одоо найз нөхөдөө бэлгэлж болох хосын одоо бугуйвч гэх зэрэг одоо маш олон төрлийн зүйлс хийж болдог юм. Газар үүд надад иймэрхүү газрууд маш их таалагддаг. Мөн залуучууд маш их одоо олноор амралтын өдрүүдэр иймэрхүү газар явж өөрсдөө хийсэн зүйлсээ өөрсдөө хэрэглэхээс гадна хүнд бэлгэлэхээр ингэж аягүй хийж хийдэг юм байна лээ. За дараагийн танилцуулах газар нь болохоор одоо танилцуулахгүй байхын аргагүй нэг газар байгаа. Энэ маань болохоор караоке хэлтар бол KTV гэдэг караокений газрууд болохоор тэр хэд хэцүүд маш их одоо энэ үйлчлүүлдэг. За яагаад дурдмаар байгаа вэ гэхэлэр хэдтийн караокенууд болохоор дотор цэслээрээ маш гоё байдаг. Дотор цэслээ маш өндөр төвшөнд мөн люкс зэрэглэл одоо лакшери гэж ярьдаг швэ. Тим зэрэглэлтэй ингэж хийдэг. Тэгээ ерөөхдөө хооронд дотор цэслээрээ өрсөлддөг гэж хэлж байна. За тэгээд одоо хиттийн айлч одоо жижиг хотч ба том хотч ерөөхдөө караокед гадны гадаадын хүмүүс ороход бол одоо би одоо хиттэд доо мэдгүй юм жаа орохгүй мархгүй гэдсэн тийм асуудлууд ерөөхдөө байдгүй. Сүүлийн үеийн одоо яг хит болж байгаа тренд болж байгаа одоо тэр билбордын дуунууд ерөөхдөө хөвчлэн байдаг. Тэгээд ерөөхдөө дууны одоо хөгжмийн сонголтууд нь дандаа одоо яг оригинал өөрийнхөө яг инструмент оригинал инструменталууд нь явдаг учраас ерөнхийдөө тэр караокед орж хоромтнууд болоход бол айгүй сонирхолтой бөгөөд яг одоо өөрөө одоо яг тэр бодит инструментал маш гоё тэм дуутай одоо дүрстэй тэмэрхүү юмд яг дуулахад бол маш их одоо гоё кайфтай байдаг. Тэгэхээр Монголд ч гэсэн нэг хэрэгжүүлж бас их болохоор санагддаг. Монголчуудтай маш их дуулах дуртай хүмүүс шүү дээ. Тэгэхээр энэ бас хэрэгжилж болохоор Монголд аягүй гоё караоке нэгдэж болохоор та санагдсан. За дараагийн газар маань болохоор бодит Counter Strike байгаа. Энэ нь болохоор бас байгальд хийгдэх, байгальд бас ингэдэг залуучууд нэгч тоглож болохоор тэгээд ерөнхийдөө Монголд идэг пейнтболоос ерөнхийдөө жоохон ялгаатай байдаг юм лээ. За хоёр баг болж хуваагдаад нэлээ олол очиж тоглоход бас аягүй сонирхолтой байсан. Юм байлаа. Тэгээд ерөнхийдөө хоёр баг болж хуваагдаад тодорхой даалгавар өгдөг. Даалгавар өгснөхийн дагуу даалгавраа биелүүлэнгээ хоорондоо одоо байлддаг. Тиймэрхүү сонирхолтой санагдсан надаа. За тэгээд ерөнхийдөө үнийн хувьд 48-аас 68 оны хооронд байдığım байна. Энэ нь Монгол мөнгөөр 18-аас 25 мянган төгрөгийн үнэтэй. За тэгээд 3-4 цаг тоглож болтго юм байна. За тэгээд цаанаасаа өмсөх хувц буу энтэн цаанаасаа өгдөгчдөг. За тэгээд буу нь болохоор ерөнхийдөө яг одоо бодит буутаа ерөнхийдөө ижилж энтэй байдаг юм байна. А тэгээд сум нь болохоор одоо газын хийн даралтаар буутдаг юм. Тэгэхээр мэдээж бас бага хэмжээний өвдөлт бас өгдөг гэсэн үг юм байна. За ингээд дараагийн танилцуулах газар нь болохоор хэдтүүдийн яалтчгүй маш их очдог газруудын нэг нь болохоор одоо хүзэр тоглох мөн даалуу тоглох хэдтийн даалуу маажан гэж нэрлдэг юм даалуу тоглох юм газруудаар залуучууд бас айгүй очдөг юм байна. За ингээд ерөнхийдөө зурагт одоо харагдчих байгаа шиг юм дөрөв хүний суудалтай юм сандалтай юм ширэн дээр одоо залуучууд манд одоо дөрөв дөрөв ороо эсвэл одоо ингээд олоо очих юм бол хүзэр тоглоод эсвэл энэ даалууга тоглох айгүй дуртай байдаг юм байна. За ингээд иймэрхүү газруудыг ерөөхдөө Монголд хэрэгжүүлж болмоор надад санагдсан. Монгол маань бас газар нутаг томтой учраас одоо саяны миний нэрлсэн энэ бодит Counter Strike мөн гар урлалын газрууд мөн одоо гадаа одоо байрлах тийм байгальтайгаа ороод хөлөмж байна жишээлгэн тиймэрхүү газруудыг надад бол хийчүүл одоо залуучууд маш их сонирхох баха гэж одоо миний бодож байна. За Швед улсын хувьд бол залуучуудын чөлөө цагаа өнгөрөх боломжтой газрууд болон боломжууд нь маш их гэдэг юм байна. За энэ талаар өөрийнхөө хэмжээнд судалж үзлээ.
гэтэл энд одоо юу байсан бэ гэхлээр шүүдэд маш олон төрлийн клубуд байдаг юм байна. За энэ клубуд нь болохоор яг тэр хой хүний сонирхлыг нь одоо ингээд даган ч гэсэн. Жишээлбэл амьтан дуртай хүмүүсийн клуб байлаа гэж бодоход тэрэн дотроо бүр ингээд маш олон одоо чиглэлээрээ бүр байдаг. Зөвхөн мууранд дуртай хүмүүсийн нэгдсэн клуб, нохоон дуртай хүмүүсийн гэдэг ингээд амьтан амьтнаа даган ч гэсэн байдаг юм байна. Жишээлбэл морь сонирхогчдын клуб энэ төргээд. Тэгээд энэ клубүүдэд болохоор хүмүүс залуучууд болон одоо шивээд хүмүүс маань чөлөө цаг завараа энд хамрагдаад өөртөө энчээсээ маш тийм кайф их шүчгийг авч одоо амралтын өдрүүдийг сайхан өнгөрөөж чаддаг юм байна. Загсчдын загсчлалын клубүүд гэж бас байдаг юм байна. Ягаад гэвэл шивээд ор маань өөрөө далаатай учраас загсчд маш их байдаг юм байна. Тэгээд яг загсчлах сонирхолтой завар одоо аялах сонирхолтой одо жижиг цавар ийм хүмүүсээс өөрсдийн гэсэн ийм групптэй тэгээ нөө орчин цагт Facebook их хөгжиж гэсэн учраас шивэд болсад Facebook-ээр группууд нь хөвчлэн одоо байж идэг юм байна. Дээрээс нь спортын маш олон клубүүд байдаг юм байна. Үйл ажиллагаа явуулдаг. Энчээ бас залуучуудны хамрагддаг юм байна. За энд бол мэдээж нөгөө газар газар байдаг шиг фитнес одоо өөр бие хамгаалалт урлаг, өөр спортын гольф, одоо хөл бөмбөг, юу гэдгийг гар бөмбөг хоккей гэж бас байдаг юм байна. Ер нь Шведэд хоккей болон гар бөмбөгийн юу спорт маш их одоо олон хүмүүс сонирхдаг юм байна. Урлагийн ийм бас сонирхсан хүмүүс зориулсан ийм бас сургаалт бас сонирхогчдын клубүүд гэдэг юм байна. Энд нь болохоор өөртөө хөгжим тоглох сонирхолтой хүмүүс ээж болон дуулах сонирхолтой, бүжиглэх сонирхолтой хүмүүс яг өөрөөсөө сонирхолтой гэсэн клубүүдэд сонгоод тэндээ нэгтчих юм бол тэр хүмүүстэйгээ ингээд яг чөлөө цагаараа одоо амардаг өдрөө цуглараад үр дүндээ цагийг өнгөрөөгөөд тэнчэнээсээ бүр хамтлаг үүсээ бий болоо гарчихсан. Тэр хамтлаг нь одоо ингээд шивэд уустаа од болчихсон ч юм уу ийм хүмүүс бас байдаг юм байна. Хоолны сургалтууд болон ийм хоол хийх тал дээр залуучууд маш их одоо өөртөө чөлөө цагаа зарцуулдаг юм байна. Маш их хоол хийж туршиж үздэг юм байна. Өөртөө хоолны одоо жорыг, олын анзын бид ирүүл одоо олын анзын хоолыг хийж үздэг юм байлээ. Тэгээд энүүгээрээ чөлөө цагаа их өнгөрөөдөг. Яг хоол хийх сонирхолтой, бүрийн дотор дагнаад зөвхөн торт хийхийг хүсдэг одоо нарийн боо тоош нарийн бав хийх сонирхолтой эсвэл зөвхөн хоол хийх сонирхолтой ийм хүмүүс нь тусдаа юм сургалтын газруудтай ийм сонирхолтой хүмүүс нэгдсэн клубүүдтэй бас эндээ амрагдаад өөртөө чөлөө цагаар гарахаар гэртээ бас хоол их хийж үздэг ийм байдлаас их сонин санагдсан. Дээрээс нь гар урлал бол яг бусад орнд байдаг шиг ийм гар урлалын өөртөө гараараа ингээ хийгээ сураад очиод тэрэндээ амрагдаад ингээд ийм чөлөө цагаа өнгөрөх газрууд бас байдаг юм байна. Бас нэг сонин том юм болохоор шивэд бусад stand up comedy их хөгжсөн юм байна. За тэгээд stand up comedy-гаар шивэдийн нилээдэн алтартай юм жүжигчд бас байдаг. Яг ид залуу одоо жүжигчд залуу одоо энэ энийг хөгжүүлж байгаа хүмүүс нь болохоор за ер нь 7 хоног болгон оройдоо Big Ben stand up comedy энэ гэдэг янз янзын нэртэй юм үдшүүдийг зохион байгуулдаг юм байна. Бас тэрийг сонсож инээж хөгжихийг хүсэж байгаа юм хүмүүс нь тэнд их очиж чөлөө цагийг өнгөрөөдөг юм байлээ. Дээрэс нь бас ийм сайн дурын байгууллагууд их байдаг юм байна. Хой хүний хөгжлийн ийм сургалтууд их болдог. Одоо оройн цагаар ажлын өдөр бол оройн цагаар юм ахсам цаанд энэ төр тааруулаад дээрэс нь бас юу олж мэдсэн бэ гэхээр чөлөө цагаа бас залуучууд яаж өнгөрөөж өгнө гэхээр зурагтаас их үздэг юм байна. Одоо миний хувьд жишээлбэл Монгол дахтай зурагт их ховор үздэг байсан бол Шведд байгаа энэ хүмүүс бас зурагт их сайн үздэг юм байна. Яагаад гэвэл зурагтаар нь айгүй хэрэгтэй өгөөчтэй. Яг зурагтийн сувгууд нь дагын ч гэсэн. За тэгээд энэ зурагтаараа юу сонгож их үздэж байгаа нь гэхээр одоо зурагтийн мэдээлүүд нь өөртөө хүнд айгүй хэрэгтэй. Тэгээд хоолны нэвтрүүлэг маш их гардаг юм элэ. Тэгэхээр хоол хэрхэн ямар хоол бид ирүүл байх вэ гэсэн энэ одоо нэг хүний мэдээлэл одоо зөв авах энэ боломжуудыг зурагтныг олгож байгаа учраас зурагт их үзэж цагийг өнгөрөөдгийг санагдсан. Гадуур тоглолтууд маш их байдаг юм байна. Тоглолтуудыг өөртөө сонгоод классик тоглолт үзмээр байна уу, орчин үеийн тоглолтыг үзмээр байна уу, одоо жишээлбэл бүжгийн тоглолт үзмээр байна уу, эсвэл дуучдын тоглолт юм уу, эсвэл ерөөсөө амар их тоглолт энэ тийнд ингээд өөрийнхөө хүснээгээ сонгоод үзэх боломжтой болчихсон. Дээрээс нь бүр нөгөө дэлхийн хэмжээний одууд Hollywood-д энэ одод ирж бас тоглолтуудаа тавьдаг. Жишээлбэл одоо энэ 5 сарын 20-нд Bruno Mars ирэх гэж байна.
гих мэдчлээ одоо ингээд дэлхийн алдартай одоо их ойр ойрхон ирж тоглолтог учраас энэ тоглолтууд дундаас өөртөө ингээд төлөвлөгөө гаргаад чөлөө цагаараа үсэн тоглолтоо үзэхээр одоо тийм хол хол зайтай биш их одоо нэр хүндтэй одоо дүнгэж эхэлж байгаа залуу энэ төргээд холилдчихсан тоглолтууд нь янз янз байгаа учраас сонгоод үзэх боломж нь их юм байна лээ. Тэгээд тоглолт үзэж бас чөлөө цагаараа сайхан кайф мэдэрч өнгөрөх боломж бас их байдаг юм байна аа Швед улсад. А дээрэс нь гадуур маш их амталгаа үтгслэн удалтаа одоо жишээлбэл эстранодын одоо хямдралтай багц үйлч хэлгээнүүд маш их байдаг. За тэгээ хүсгэн болвол одоо өөртөө эстранудаа сонгоод өсвөл одоо хаана ямар үтгслэн болж хаана ямар амталгаат одоо хаана юу болж байгаа гэдгийг интернетээс хараад тэгээ сонгоол энэ 7 оногт энэ ч очи тэр 7 оногт ийм юмны одоо 7 оног болж байгаа юм байна. Ийм үтгслэн болж байгаа юм байна. Амталгааны 7 оног, хоолны 7 оног ч гэдэм юм ингээ энэ мэдчлэн үзгслэн юм амтлахааны юм нэм зүйлүүд их болдаг учраас сонгоод бас очих боломжтой. Энд дээр бас л залуучууд шүлээ цагаад хүнд өнгөрүүлэх боломжтой. Швед улсад өвлийн хугацаанд нар маш бага гардаг учраас одоо 100 одоо дулаараад хэлэнгүүт нар гарвуугүй юу л хүмүүс ерөөсөө нартай газар аль бол хамралтынхаа үеэр бас нартай газар очиж бие шарж хөвтгийг их одоо хүсдэг. Ингээд нарыг мэдэрч нарнаас одоо ирч үуч маш их дуртай юм билэ. Тэгээ тийм болохоор ингээд борлох айгуу дуртай. Дээр нь бас ном унших айгуу дуртай учраас ерөөсөө гадаач тэр хаагурт чөлөө цагийн болцсон үедээ номнуудаа ингээд тухалж сууж унших айгуу дуртай. Тэг яг эндэн зориулаад ном унших сонирхолтой хүмүүстэй зориулаад номын сангууд нь маш гоё байдаг юм билэ. Тэг газар болгон одоо нэгсний монголоор бол дүүрэг болгон гэдэг шиг одоо түнэл оны буудлын болгон дээр ч юм уу дүүрэг болгон дээр ингээд өөртөө номын сантай тэр номын сан өөр өөртөө гэсэн юм загвартай өөрөөр за тэнцээ ингээд 10 хориулаа олуулаа нийлээ уулзах жагвал олуулаа ордог өрөөтэй тэр дотор ярьслах хийх жагвал доорнд ингээд уулзах зөвлөлтөгч байгаа бол яг тэр өрөөгөө захиалаад орчих боломжтой номын сангаас нь цаанаас нь дугуй өгдөг тэр дугуйг нь унаад дугууных нь одоо ардтал тухлаа суужгаад номоо унших бас боломжтой а тэр номын сан дотор нь одоо хевтж байгаа уншин одоо яаж л унших юм болцоог аягүй гой гаргаад өччихсөн учраас аягүй тухтай номнууд унших боломжтой. Номын сан өөртөө ингээд нөө чиглэл дагнаа авчихсан. Жишээлбэл зөвхөн кино чиглэлийн кино сонирхчтой одоо номын сан нь бол дээр үеийн кинонуудаас хавуулаад орчин үеийн кинонуудын бүх фондууд нь хадгалагдчихсан. Тэр кино хийжсэн үеийн одоо дэлхийн алдартай найруулагчдын тухай одоо энэ түүхийн номнууд нь одоо дэлхийн алтартай кинонуудын тухайн номнууд нь тэргээд маш их киноны албагдталтай номнууд нь үнэхээр баг хараад аваагаараа явчмаар амар гоё гоё номнууд байдаг. Тэр нь англи хэл дээр, шведэл дээр энэ тэргээд хилүүд дээр сонголттойгоор байдаг юм билэ. А дээрэс нь бас хөгжимшд сонирхогчдод зориулаад бүр бидний мартагдсан бүр бараг л нөгөө түүхэн хамгийн анхны жаз, хамгийн анхны одоо рок н ролл, юу эдийн нөгөө энэ урсгалуудын бүр түүх болоо үлдчихсэн юм дээр үеийн хөгжмөнүүд нь яг өөрөө сонсох зориулалтаа ин CD-гнүүд дээр ингээ бүгдөө байждаг. Тэгээ тэндээс аваад хүснийгаа тэр үедээ сонсож болно. Тинчэн юу н хөгжим бас байдаг гитар, а дээрэс нь DJ хийх зориулалтад хэрэгсэлнэ, а төгөл дөрөөр гэх мэтчлэн. А тэгээ тинчэ очиод өөртөө хэвцээ зүүгээд номын санд орчоод төгөл дөрөөрийнхаа номыг үзэнгээ а төгөл дөрөөрөө ин тинчэ байгаа төгөл дөрөөрийг одоо чихвчээр сонсоод тоглож болох бусдаа саад болохгүйгээр а тинчэ тэгээд ийм зориултын төхөөрөмжүүд нь байгаа тэрэндээ өөртөө хувийн гитаруудаа бол өөрөө хувийн хөгжмүүдээ авч очоод холбожгаад өөртөө зөвхөн чихвчээр сонсоно бусдад саад болохгүйгээр тэгээд ингээд бэлтгэлүүдээ бас хийгээд тэндээсээ тэрнийхээ холбогдлолтой номнуудыгаа хичээлүүдийг аваад үзээд тинчэ байгаа компьютер дээрээс мэдээж хичээлүүдээ сургалтаар нь шууд үзчихээд бас хийх боломжтой. Номын сар нь үнэхээр гоё. Тэгээ очих юм бол баг өдөр шөнөө ингээл байцхаар тэнд юусэн ингээл цаг өнгөрчихөөр. Тэгээд бас нэг гоё зүйл нь бас тэнцээ нэг номын сан байдаг. Энэ номын сан болохоор залуучуудад бас зориулсан. Одоо нөө гар урлал өөртөө ингээд өөртөө юмыг хийх туршиж үзэх нь болцоог нь олгосон. Дотор ойдлын машинтай, дотор ингээд нөгөө зурах зориулсан энэ тавиуруд нь зурах тэр цааснууд нь а өөртөө гараараа ингээ хийж болох одоо юм зөөлүүдийнх нь ингээ бэлэн материалууд нь жишээлбэл одоо шүр софтаар ингээ юм хийх сонирхолтой юм байлаа гэхэд шүр софтууд нь тэнцэн нь байж байгаа жишээний өөртөө өгсөх юм бол эмгээ хийж болно одоо тэр номын санд шүү дээ номын санд ороод мөнгө төлөхгүйгээр номын санд ороод хийж болдог. Тэрний хав насны цаагтай 25-аас дээш тэнцээ ингээ нөгөө залуучууд очихыг хүсдэг ингээ хүслийг нь аягүй гоё төрүүлсэн юм билэ. Яг энэ санааг бас Монголд хэрэгжүүлээд номын сангууд ингээ яг төрөл төрлөөр дагнаад
Тэгээд ганцхан уншдаг биш, уншсан зүйлээ тэнчэнэ ингээд хэрэгжүүлэх болцоог нь бас ингээд гаргаж өгөх юм бол их гоё юм билэ. За тэгээ мөн айгүйх фестивалууд болдог. За жишээлбэл 100 бол айгүйх фестивалууд, одоо хөгжмийн том том DJ-ийн фестивалууд, дуучдын фестивалууд, одоо бүжгийн одоо юу гэдэг айгүйх фестивалууд болдог. За тэгээ бас өөр нэгэн зүйл нь болохоор усан онгоцны аяллууд байдаг юм байна. Энэ усан онгоцны аяллууд нь болохоор маш том, яг л нэг ясны том байшин шиг зочид буудал, одоо байшин шиг олон давхар дотроо бар, ресторан, одоо бассейн, саун, гоо сайхны, массажны хэсэг, олон янзын нэг биш нэлээдэн төрлийн барууд, кафенууд, дотор нь одоо дэлгүүр, duty free дэлгүүрүүд байх чинь, дотор нь хувцсны одоо гоо сайхны жижигэн жижигэн одоо юмуд нь бүх зэрэгэлж байдаг. Автомат тогломын газар, гих мэдчлэн. За энэ дотор нь болохоор тоглолтууд ч болдаг. Тэр тухайн үеийн таарад бас ингээд нэг тийм event цохогдох үе ч таарч бас болдго юм билэ. Ингээд энэ үеүүд нь үеүүдээр ер нь л бүтэн жилийн турш ингээд байнгын энэ усан онгоцны аяллууд бэждэг. Тэгээд залуучууд нь одоо өөрсдийнхөө тав тахсан шоуны өдрүүдэд тааруулаад энэ усан онгоцны аяллаар зөвхөн одоо нэг усан онгоцыг сонгохгүй өөрөөр усан онгоцны бэйд юм билэ. Амралтаа мэдээж аялдаг, маш их аялдаг. Өөрсдөө ингээд сорьсон тийм зүйлүүдийг хийхийг дуртай юм шиг санагдсан. За тэгээ бас чөлөө цаг яаж өнгөрөөдөг вэ гэхлээр өөрсдийнхөө гэрийн гадаа талбайнуудыг янзалж одоо өөрсдийнхөө байшныхаа гадна одоо байрныхаа гаднахыг өөртөө бодох, байрныхаа дотоод засварыг өөртөө хийх, өөртөө балконоо байрах, өөртөө гадаахын зүлийг талбай ногооныхоо энэ тохиолтыг өөртөө хийх. Энд ч айгүйх цаг ордог юм билэ. Тэгээд энэ бүхнийг яг өөртөө гараараа, өөртөө биеэрээ хийхийг сонирхолтой. Энээс айгүйх кайф авдаг. Өөр өөртөөхөн сонирхлыг айгүйх гэр бүлийнхаа сонирхлыг нэг тавиад энүүгээрээ ингэж явахыг хүсдэг юм билэ. За баярлалаа. Positive Mongolians үзүүлж байна. Гадны нутагт амьдрах хугацаанд монголчууд бид хамтдаа эх орондоо юу хийж чадах вэ? Хөгжил дэвшил, нийгэм соёлын ялгаанаас хүн бүр өөр өөрийнхөөрөө энийг Монголд хэрэгжүүлэхсэн, тэрийг түгээхсэн хэмээн бодсоор байна. Тиймээс сурсан бол сурснаа, мэдсэн бол мэдснээ. Монгол төмөндөө мэдээлэл мэдлэг түгээ. Маргааш биш, өнөөдөр хийцгээе. Дэлхийгэр тархсан монголчууд мэдээлж байна.